Сайн уу? Чимгээс Пилатес давтай морил. За өнөөдрийн дасгал бүтэн биеийн дасгал ба бүх биеийн булчин жигд ажилуулсан, за биеийн төвийг идэвхжүүлсэн, үе мөчүүдийг бүгднийг хөдөлгөсөн дасгал байх болно. За дасгалаа эхлэхдээ шууд матрасан дээр хэвтээд бие алгацгаая. За хоёр хөлөө ташааны өргөнтэй онгоолгоод эндээс хоёр гараа шилбэнээсээ бариад амьсгалаа авахтаа нуруугаа эхлээд гүйцэд гоё дээшээ түлхлээ тааз руу. За хоёр мөрөө дал руугаа буулгаад амьсгалаа гаргахдаа ташаагаа эхлээ хоошоо түлхээд гараа хэдүүлээ хөлнөөсөө байрсан ч ихтэй нурууныхаа үе үеэр матрасан дээрээ зөөлхөн хэвтцгээе. За хүзүү толгоогоо матрасан дээр гүйцэд гоё жигт тавиад хоёр хөлөө нугалсан хэвээр нь хадгаллаа. Хоёр гараа биеийнхээ хажуу талд байрлуулаад за хоёр даал мөрөө бүгднийг матрасан дээр гүйц тавилаа. За эндээс амьсгалаа авлаа хамраараа. За далныхаа артлыг нурууныхаа артлыг гоё матрастайгаа нийлүүлсэн чигээр гоё контакт үүсгээд амьсгалаа гаргахдаа хөвлийгээ нуруу руугаа татлаа. Амьсгал авлаа. Чээжнийхээ артлаар амьсгалаа. Далны маань хоёр яс матрасан дээр гоё гүйц тавигдаад амьсгал гаргалаа. Хөвлийгээ нуруу руугаа татлаа. Дахиад нэг удаа. Сайн байна. За дараагийн амьсгал гаргалтан дээр баруун гараа хэдүүлээ толгооноосоо дээшээ түлхээд чихнийхээ харалтаа авчирлаа. Хүүсний нүхээ нуруугаа татлаа. Дараагийн амьсгал гаргалтан дээр зүүн гараа. За ингээ ээлжлээд хоёр хоёр гараа эхлээд зөөлхөн нэг нэгээр нь гоё тэнээлглээ. За хоёр даалныхаа ясыг нэг нэгээр мэдрээ. Далныхаа ясыг матрасан дээрээ хэрхэн гоё тавигдаж байна. Магадгүй нэг талын маань далны мөр нөгөө талынхаасаа өөр байж болно. За тэгээд далны яас мөрний үеүдээ гоё төв байрлалд нь авчираад хөдлөглөө. Хөвлийгээ нуруугаа татсан чигтээ амьсгал гаргалаа. Хүүсний нүх нуруугаа амьсгал гаргах авахдаа гараа солилоо. Дахиад хоёр удаа. 3. За буцаад зүүн гараа матрасан дээрээ тавилаа. Эндээс баруун хөлөө ширээ байрлал авчирлаа. Зүүн хөлөө ширээ байрлал авчирлаа. За хөвлийгээ нуруугаа татлаа. Хоёр даал гарын алгаа бүгднийг матрасан дээр үлдээлээ. Хавирга дотгошоо. Дараагийн амьсгал гаргалтан дээр баруун хөлөө хэдүүлээ. Ташаанаасаа тэнийлгээд үзүүрийг гоё жигээд амьсгал авахдаа буулгаад эсрэг талынхаа хөлийг амьсгал авахдаа солилоо баруун хөл. Амьсгал авлаа солио. Гүйсний нүх нуруугаа татагдана. 2 3 4 5 6 7 сүүлийн 1 8. За буцаад хоёр хөлөө ширээ байрлал авлаа. Эндээс амьсгал аваад хоёр гараа ташааны өргөнтэй онгойлголоо. Амьсгалаа гарахдаа толгой матраснаас өргөлөө. Хөвлийн булчин нуруугаа татглаа. Амьсгал авлаа. За дараагийн хөдөлгөөн дээр зүүн хөл болон баруун гараа муу ялгаагүй түлхлээ. Толгой матраснаас хөндөрсөн чигтээ амьсгал авлаа голдоо. Гаргалаа зүүн гараа баруун хөлтөгөө тэнээлглээ голдоо. 2 3 4 5 6 сүүлийн 2 7 сүүлийн 1 8. Эндээсээ шууд хоёр хөлөө хөвлөргөө буулгалаа. Хоёр гараа шагаан дээр авчирлаа. Хүүсний нүхээ нуруугаа татаад амьсгал гаргая. Амьсгал авахдаа хөл хоёр хөлөө тэнээлглээ. Хоёр гараа толгойнхаа харалтаа авчирлаа. Амьсгал гаргалаа. Гараа хоёр далнаасаа задлаад шилб рүүгээ ортууллаа. Хоёр хөл хөвлөргөө нугаллаа. Амьсгал авъя, тэнээлглээ. Гаргалаа. Авлаа. Гаргалаа. Авлаа. Сүүлийн 2. Сүүлийн 1. Буцаад амьсгал гаргалаа. Хөлөө хөвлөргөө хураалаа. Хоёр гараа шилбэн дээрээ тавилаа. Толгоогоо зөөлхөн матрасан дээрээ тавиад за хоёр хөлөө тэврээд авъя гараараа. Тэгээ баруун зүүн тишээ зөөлхөн эрэглээ. Бүсэлхийн нуруунд ороо. Гоё массажлаад тайвширлаа. Бүтэн биеийн булчин гоё суллаад. За энэчээс хоёр хөлөө хоёулангийн ширээ байрлалаас дээшээ тэнээлглээ тааз руу. Хоёр гараа буцаад биеийнхээ хажууд бэлтгэлээ. Хүүсний нүхээ нуруугаа татлаа. Амьсгал авлаа. Баруун хөлөө хэдүүлээ матрааснаас доошо түлхлээ. Амьсгалаа гаргахтаа хөлөө тойрууллаа. Голдоо ирлээ. Зүүн хөлөө түлхлээ. Гаргалаа, тойрууллаа. Баруун хөл амьсгал авъя доошо. Амьсгал гаргахтаа тойрууллаа. Зүүн хөл. Амьсгал авлаа баруун хөл. Зүүн хөл. Хизээр нь доошо тэнээлгээ. Түлхээд гадагшаа тойрууллаа. Дахиад амьсгал авлаа, буулгалаа, амьсгал гаргалаа. За хоёр далны яс, хоёр гарынхаа алгыг матрасан дээр үлдээгээд дээр тэнээлгсэн хөлөө яа голдоо үлдээгээд хийж өгнө. Дахиад нэг нэг удаа. За баруун хөл, зүүн хөл. Сүүлийн нэг. Хоёр хөлөө буцаа ширээ байрлал авчирлаа. Хоёр гараа толгойнхоо ард авчирлаа. Хүүсний нүхээ нургаад та. Дараагийн амьсгал авалтан дээр толгоогоо өргөлөө. Хоёр хөлөө матрааснаас ташааныхаа өргөнөөс түлхээ тэнээллээ. За эндээс хэдүүлээ пилатес позицион буюу хоёр үсгийгөө дотор талдаа үлдээгээд хоёр хөлийнхөө үлмийг гадагшаа эргүүллээ. Амьсгал авлаа, хөлөө онгойлголоо, амьсгал гаргалаа, хоёр хөлөө түлхлээ. Хоёр удаа амьсгал авлаа, түлхлээ. Гаргалаа. Амьсгал авлаа, гаргалаа. Хоёр үсгийгөө хооронд нийлүүл нэгэн зэрэг амьсгалаа гаргана амаараа. Амьсгал авлаа, онгойлголоо, гаргалаа. За контролтой онгойлгоно. Хэд том онгойлохгүй өөрсдийнхөө яг боломжоор онгойлгоод хөвлийн нуруугаа хооронд нь ойртуулсан. Сүүлийн нэг. За эндээс буцаад хөвлөө рүүгээ хөлөө буулгалаа. Толгоогоо гартайгаа матрасан дээр тавилаа. Хүүсний нүх нуруугаа татлаа. За эндээс буцаад хоёр гараа толгойн хараас аваад биеийнхээ хажууд авчирлаа. Нэг нэг хөлөөрөө ээлжлээд матрасан дээр буулгалаа. Хоёр гараа ташааныхаа хажууд гарынхаа алгаар бүтэн байрлууллаа. Хоёр үсгийгөө ташаатгаа нэг инээнд авчирлаа. За эндээс амьсгал авлаа нуруугаараа. Амьсгал гаргалаа, ташаагаа түлхлээ. Нурууныхаа үеэр дээшээ массажлаад гүр байрлалд ирлээ. За хоёр далны яс матрасан дээр үлдэнэ. За умдагны ясаа хүүснийхаа нүх рүү татаад хүүсний нүхээ нуруутайгаа татлаа. За эндээс амьсгал авлаа. Хоёр хөлөө өлмийн дээр навчирлаа. Хүүсний нүх нуруугаа татагдсан амьсгал гаргалаа, үсгээ буулаа. Амьсгал авлаа, дээшээ түлхлээ өсгийгөө. За хоёр өвдгөө ташааны өргөнтэй онгойлгосон чигтээ өсгийгөө буулгахдаа ташаагаа матрас руу ойртуулахгүйгээр хийж өгнө. Амьсгал гаргая. Амьсгал авъя дээшээ. Гаргалаа. 4 5 6 7 сүүлийнх 8. Сайн байна. За эндээс өсгийгөө буулгалаа. Дараагийн амьсгал авалтан дээр ташаагаа буулгахгүйгээр хоёр гараа мөрнийхөө дээр авчирлаа. Амьсгал аваад амьсгал гаргалаа. Баруун гараа доошоо, зүүн гараа дээшээ. Нэгэн зэрэг зүүн хөлөө ширээ байрлалаа. Сэдвүүлээ. Тэнээлглээ ташааны өргөнтэй амьсгал авлаа, буулгалаа. Гаргалаа эсрэг талдаа. Уртааш нь сунж өгнө. Хоёр ээлжиллээ. 3 4 5 6 7 сүүлийн нэг 8 амьсгал аваад амьсгал гарахдаа нурууныхаа үеэр зөөлхөн буулгалаа. Хоёр гараа мөрнийхээ харалдаа задлаад хоёр хөлөө нийлүүллээ. Нуруугаа хэвлийтэйг ойртуулсан чигээрээ амьсгал гаргалтан дээр хоёр хөлөө баруун тишээ түлхлээ. Нуруугаа амрааж өгье. Амьсгал гаргалаа голдоо. Дараагийн амьсгал авалтан дээр зүүн тишээ түлхлээ. За ингээд дахиад хоёр удаа баруун зүүн тишээ. Зүүн тишээ. 2. За энэчээс буцаад хоёр гараа биенийхээ хажууд авчирлаа. Хоёр хөлөө ширээ байрлал авчирлаа. гаргалаа. Хөөсний нүхээ нуруугаа татаад амьсгал авлаа. Хоёр хөлөө тэнээлэлээ. Дараагийн амьсгал гаргалтан дээр хоёр хөлөө толгой руугаа ойртоод нурууныхаа үеэр дээшээ босоод ирээ. Хоёр далныхаа ясыг матрасан дээр үлдээд хоёр хөлөө салгалаа, амьсгал авлаа. Эт хэлгсэн чигээр амьсгал гаргахтаа нурууныхаа үеэр зөөлхөн контролтой матрас руугаа зөөлхөн өнхрөөд буулгалаа. Амьсгал авлаа, хоёр хөлөө буцаагаад баг зэрэг ташаанаасаа доош түлхээд нийлүүллээ. Амьсгал гаргалаа, хэвлийгээ нуруу руугаа татаад хөлөө хоошоо толгооноосоо дээшээ түлхлээ. Амьсгал авалтан дээр хөлөө онгойлголоо, гаргалаа. Дахиад нэг удаа. За сайн байна. Энэчнээсээ зөвхөн зүүн хөлөө тэнгэрээр нь буулгаад баруун хөлөө хэвлээ рүү ойртуулад хоёр гараа өвдгөн дээрээ тавилаа, нуруугаа амраалаа. Амьсгал авлаа, хоёр хөлөө ширээ байрал, баруун хөлөө ширээ байрал тавчраад толгоогоо матраснаас өргөөд хөлнөөсөө татаад нурууныхаа үеэр зөөлхөн босч ирлээ. Амьсгал авлаа, энд хөлөө тэнэлгээд хоёр гараа шилбнээсээ барьлаа. Амьсгалаа авлаа, хөлөө нугаллаа, гараа гуйнаасаа бариад нурууныхаа үеэр зөөлхөн буцаад матрас руугаа хэвтлээ. Баруун хөлөө хэвлээ рүү ойртуулсан чигтээ хөлөө тэнээлглээ. Нэг удаа гой гуйныхаа артлаар сунгалт хийлээ. Дахиад нэг удаа баруун хөлөө нуглаад гуйныхаа артлаас бариад нурууныхаа үеэр дэшээ босоод ирээ. Амьсгал авлаа, энд хөлөө тэнээлгээд нуруугаа гой тэгшлээд сунгалтаа хийлээ. Амьсгал гаргалаа, буцаад нурууныхаа үеэр ташаага хойшоо түлхээд зөөлхөн матрасан дээрээ хэвтлээ. Дахиад нэг удаа сунгалаа. Баруун хөлөө тэнээлгээд зүүн хөлөө ээлжлээд хийцгээе. За зүүн хөлөө эвлэр рүү эхлээд татаад хоёр гараа өвдгөн дээрээ тавиад бүсэлхийн нуруу үзүүгээ гойсууллаа. Амьсгал авлаа, өвдөг тэний өвдгөө нуглаад хоёр гараас хөлнөөсөө бариад дээшээ бослоо. Амьсгал авлаа, тэнээлглээ. Амьсгал гарахдаа хөлөө буцаа нуглаад хөлнөөсөө барьсан чигтээ нурууныхаа үеэр зөөлхөн хэвтлээ. Амьсгал авлаа, хөлөө тэнээлглээ. Гаргалаа. Дахиад нэг нэг удаа. Сүүлийнх хоошоо хэвтлээ нурууныхаа үеэр. Сайн байна. Дахиад нэг удаа хөлөө тэнээлгээд толгой руугаа сунгалт хийлээ. За эндээс буцаад хоёр хөлөө ширээ байрал тавьчирлаа. Хоёр гараа гуйнаасаа бариад амьсгал авлаа. Эхлээд хөлөө хэвлээргүй ойртуулаад дараагийн амьсгал гаргалтан дээрээ хөлнөөсөө барьсан чигтээ нуруугаараа дээшээ босч ирлээ. За сайн байна. За энэ ч сэдвүүлээ одоо хажуу талаараа байрал тавьчраад зүүн гараа толгойнхоо доор хоёр хөлөө нийлүүлээд за дахиад плас позицион буюу хоёр өсгийг хооронд нь үлдүүлээд нийлүүлээд байрлууллаа. За баруун гараа урдаа түлхээд зүүн талынхаа хавиргыг дээшээ татлаа. Хүүсний нүхээ нуруугаа татаад амьсгал авлаа. Баруун хөлөө ташаанаасаа хажууд ши өргөөд амьсгал гаргахдаа нийлүүллээ. Амьсгал авлаа. Гаргалаа. Амьсгал авлаа. 3 4 5 6 сүүлийн 2 7 сүүлийн 1 8. За одоо энэ чээс хөлөө хэдүүлээ. Хоош нь түлхээд амьсгалаа авлаа, тойруулаад урдаа авчирлаа. Амьсгал гаргалаа, тойруулаад амьсгал авлаа, хөлөө хагас тойргоор хийлээ. Баруун гараараа түшээд за нурууныхаа гоё урт байрлалыг гоё алдахгүйгээр их бие гоё голдоо хадгалаад хөлөө тойруулж. 3 4 5 6 7 8. За одоо энэ чээсээ баруун хөлөө нуглаад зүүн хөлнийхөө урд байрлууллаа. За зүүн хөлөө баг дэше өргөлөө. Өлмийгөө жийж болно эсвэл этэлсэн чигээр нь хийж болно. За 3 4 5 6 7 сүүлийн 1 8. За буцаад голдоо суугаад зүүн гараа толгоон дээр давуулаад баруун тал руугаа түлхлээ. Нурууныхаа хажуудлыг сунгаалаа. Үүсний нүх нуруугаа татгцсан. Гол дайрлаа. За энэчээс шууд доошо хэвлийн дээрээ байрлаваад. За хоёр гараа хэдүүлээ нууглаад яг мөртөөгөө нэг нэгэн тохогоо авчирлаа. Хоёр хөлөө ташааныхаа харалтаа авчираад за толгоогоо матрас нэрээ тавилаа. За хүүсний нүхээ нуруугаа татсан ч ихтэй хэвлийгээ матраснаас хөндөрүүлээд амьсгалаа авахдаа толгой матраснаас өргөлөө. За эндээс хоёр гараа тэнийлгээд нуруугаа гой тэгширлээ. Амьсгал гаргалтан дээр баруун тишээ толгоогоо эргүүллээ. Зүүн тишээ буцаад амьсгал гаргалаа. Толгоогоо зөөлхөн матрасан дээрээ тавилаа. Амьсгал авлаа. Нурууныхаа гой үеэр дээшээ нурууныхаа булчин гой бэхжүүлээд хүзүү толгоогоо нэг игнэн чэжтэйгээ. За зөвхөн толгоогоо эргүүлнэ баруун зүүн тишээ. Дахиад нэг удаа толгоогоо гой тэнэлгээд хоёр мөрөө дал руугаа буулгалаа. Амьсгал гаргалаа. Хоёр ташааны яс маань матрасан дээр гой үлдэнэ. Дээш өргөхдөхгүйгээр амьсгал авлаа. Буулгалаа. За энэчээсээ толгой матрасан дээр байрлаад хоёр гараа чихнийхээ харалдаа тэнээлээ. Хүүсний нүхээ нуруугаа татсан ч ихтэй хөлөө нэгэн зэрэг өргөхдөө хоёр гараа тохооноос нуглаа чээж рүүгээ буулгалаа. Амьсгал авлаа, хөлгөө тавилаа, хоёр гараа тэнээлээ. Гаргалаа. За одоо энэ дээр толгоогоо дээш өргөхгүйгээр нүдний харц матрасан дээрээ урт хүзүү. За тэгээд алныхаа булчин бэхжүүлээд нэгэн зэрэг хөлөө өргөхдөө хөлний артлын булчингууд зэрэг итгэж байна. Дахиад хоёр удаа. Сүүлийн нэг. Гараа тэнээлгэлээ. Эндээс шууд хоёр гараа мөрнийхөө доор авчираад их биеэрээ дээшээ босоод хоёр суудлахын ясыг өсгээр өгөөд түлхээд за энэ дээр гой хүүхэд байрлалаараа нуруугаа амрааж өгье. Амьсгал аваад амьсгалаа гаргалаа. За зөөлхөн эндээс буцаад эсрэг тал руугаа хажуу талын байрлалаараа хэвтээд дасгалаа гүйцэтгэе. Баруун гараа толгойнхоо доор нуглаад толгоогоо түшлээ. За хоёр хөлөө эндээс ташааны урагшаа ташаанаасаа баг зэрэг урагшаа байрлуулад за нурууныхаа гоё тэгш байрлалыг олоод хавирга дээшээ эндээс хоёр хөлний өсгийн дотор талдаа улмын гадна талдаа байрлал. Амьсгал авлаа зүүн хөлөө дээшээ өргөлөө. Амьсгал гаргалаа өсгийгөө ээдэлгсэн чигээр хоёр хөлөө нийлүүлээ. Гуйны дотор талын булчингуудаа мэдрээд амьсгал авлаа дээшээ гаргалаа. Дахиад 6 удаа. За дахиад 3 удаа. Сүүлийн 1 2. За одоо эндээс зүүн хөлөө тэр чигээр нь ташаанаас ойшоо түлхээд баг зэрэг дээшлүүлээд урагшаа тойр гэрлээ. Амьсгалаа авлаа хойшоо амьсгал гаргалаа урагшаа. Хөлнийхөө өлмийг гойж игээд 4 5 6 сүүлийн 2 7 сүүлийн 1 8 сайн байна. За зүүн хөлөө баруун хөлнийхөө урд авчирлаа. Баруун хөлөө өлмийгөө жигээд дээшээ түлхлээ. Амьсгал гаргалаа. Амьсгал авахдаа буулгалаа. 7 6 5 4 3 2 сүүлийн 1 буулгалаа. За эндээс зөөлхөн буцаад голдоо суугаад баруун гараа толгоон дээгүүрээ давуулаа. Зүүн тишээ тонголоо. Амьсгал авлаа, гол дайрлаа. За эндээс шууд дөрөв хөллөөд хоёр хөлөө ташааныхаа доор Хоёр гараа яг мөрнийхөө дор байрлууллаа. Хүүсний нүхээ нуруугаа татаад амьсгал авлаа. Нуруугаараа бага зэрэг хотоогоод нүдний хаар цэцэг тал руугаа. Дараагийн амьсгал гаргалтан дээр ташаанаасаа түлхээд нурууныхаа үе үеэр кац цэцрэж байрлал ирлээ. Амьсгал авлаа. Ташаанаасаа эхлээд буцаа доошоо өнхрий. Нуруун доороо бага зэрэг хонхорхоо үсээд далныхаа хоёр хэсгийг ташаа руугаа буулгалаа. Амьсгал гаргалаа. Сүүлийн нэг. Сайн байна. За энэ чанасаа баруун хөлөө ташаанаасаа хошоо түлхээд амьсгалаа авахдаа зүүн гараа толгоон дээрээсээ түлхээд дээшээ тааз руу онгойлголоо. Амьсгал гаргалаа зүүн гараа толгойнхоо доороос түлхлээ. Баруун гарныхаа доошоо тэнээлгэлээ. Дахиад нэг удаа амьсгал авлаа. Толгойгоо дээшээ гой түлхээд амьсгал гаргалаа зүүн гараа баруун гарныхаа доогуур түлхлээ. Амьсгал авлаа. Сүүлийн нэг. Яажээсээ зүүн гараа буцаа матрасан дээр тавилаа. Баруун хөлөө түлхлээ. Амьсгал аваад тэнээлгэлээ. Амьсгал гаргалаа. Баруун хөлөө нугаллаа. За хэвлээ рүүгээ татаад толгоогоо өвдөг рүүгээ ортуулъя. Амьсгал авлаа. Нуруун дээр отоохгүйгээр хөлөө гой тэнээлгэн. Гаргалаа. Хоёр удаа дахиад. Сүүлийн нэг. За буулгалаа. Зүүн хөлөө тэнээлгээд нуруугаа гоё хэвлэтийг ойртуулад баруун гараа дээшээ түлхлээ. Их биеэрээ баруун гараа дагаад нүдний харц тааз руу. Амьсгал авлаа. Баруун гараа зүүн гарныхаа доогуур их биеэрээ баг зэрэг доошо тонгоогоод гарныхаа үзүүрийг уртаашин сунглаа. Дахиад дөрөв удаа хий. Амьсгал авлаа. Гаргалаа. Даад хоёр удаа. Сүүлийн нэг. Сайн байна. Баруун гараа буцаа мөрнийхөө дор авчирлаа. Зүүн хөлөө өргөлөө. Амьсгал авлаа. Нуруугаа тэнээлгээд амьсгал гаргалаа. Өвдгөө нугаллаа. Толгой өвдөг хоёроо хооронд нь ортууллаа. Хэвлийгээ нуруугаа татлаа. Амьсгал авлаа. Буцаад биеийн төвийг алтгуугаар хөлөө тэнээлгэлээ. Гаргалаа. Дахиад хоёр удаа. Сүүлийн нэг. Сайн байна. Эндээс хоёр хөлөө хагас үлмэн дээр тавиад амьсгалаа гаргахтаа ташаагаа дээшээ түлхлээ. Хэвлийгээ нуруугаа татлаа. Амьсгал авлаа. Планк байрлалд ирлээ. Амьсгал гаргалаа. Хошоо. Амьсгал авлаа. Хагас үлмэн дээрээ өвдгөө матраснаас 5 см ирээтэй үлдээгээд хэвлийгээ нуруугаа татлаа. Дахиад нэг удаа амьсгал авлаа. За эндээс буцаад өвдгөө матрас нэрээ тавиад хоёр гараа матрас мөрнөөсөө урагшаад түлхээд нурууныхаа үеэр зөвлөгөө эвтлээ. За эндээс хоёр гараа буцаад шилбэрүүгээ буюу үсгэрүүгээ түлхээд толгоогоо матрас нэрээ тавилаа. Нуруугаа амраая. Гүнзгий амьсгаа авлаа. Хамраараа нурууныхаа артлаар бас дахин амьсгалаа. Амьсгалаа гаргалаа. Хэвлийгээ нуруу руугаа татлаа. За амьсгалаа авах, амьсгалаа гаргахтаа нэгэн жигт бүх булчингуудаа гойсууллаа. За эндээс зөөлхөн нурууныхаа үеэр гол руугаа ирээ суулаа. За энэ түрээд өнөөдрийнхөө дасгалыг дуусгая. Дасгал таалагдсан бол коммент хэсэгт сэтгэлээ бичээрэй. Мөн лайк болон бусдад түгээж share хийцгээгээрэй. Дараагийнхаа дасгалыг цаг алдалгүй хүлээж авахын тулд миний YouTube channel дээр subscribe дарахаа мартаа. Баяртай.